За та бүхэнд өдрийн мэнд хүргэе. За нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа сургуулиудад үдийн цай хөтөлбөр хэрхэн хэрэгжиж байна гэдэг талаар хийсэн хин шалгалтын мэдээллийг та бүхэнд хүргэсэн юм аа. За нийслэлийн хэмжээнд 2019-аас 2020 оны хичээлийн жилд төрийн өмчийн 125 сургууль, төрийн бүс өмчийн 111 сургуулиуд нийт 226 сургуулиудад 1-5 дугаар ангийн бол 160 мянган орчим хүүхдүүд бол энэ үдийн цай хөтөлбөрт хамрагдаж байгаа. За бид та бүхэнд төлөвлөгөөд бас орчин сэргийлэх хин шалгалтын дүнгээс танилцуулах гэсэн. Учир нь бол 2020 оны 9 сарын 1-ээс бол үдийн цай маань үдийн хоол болж энэ хууль шинжилгээтэй холбоотойгоор одоо нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа сургуулиуд хэрхэн одоо бэлэн болж байна, хэрхэн байна вэ гэдэг талаас гол энэ хэвлэлийн хурлыг хийх гэсэн юм аа. За нийтдээ дараах 2018-аас 2020 оны хичээлийн жилд бол дараах зөрчлөлт бол илэрсэн байна. За нийтийн хэмжээнд төрийн өмчийн 125 сургуулийн 61 сургууль зориултын 59 зориултын бус цайны газартаа. За огт цайны газаргүй 5 сургууль байна. Тухайлбал энэ төрийн бүс өмчийн сургуулийн байна. Төрийн бүс өмчийн 111 сургуулийн 42 зориултын 62 сургуулийн зориултын бус цайны газартаа. Өөр огт цайны газаргүй бол 7 цайны газаргүй сургууль байна. За тухайлбал энэ хаанвал дүүргийн 75, 15, 63, 7, 18, 26, 34, 41, 60, 114, 115, 118, 130, 130 ариус танга, орхон асуу, оном, шин идэр, шин зүүн бэлэг, алтан босго, чингэлтэй дүүргийн 17, 57, 39, 5, 117, 50, сонгон айрхан дүүргийн 107, 9, 42, 134, 129, 121, 74, 62, 122, 124. За Баянзүрх дүүргийн Баянзүрх амгалан шаг зогсолбор 102, 53, 70, 85. Баянгол дүүргийн 28, 47, 51, 113, 3 тамир, 60 литр номч, номон далаа, оюуны нахиа, Сүхбаатар дүүргийн 1, 35, 45, 71, шинэ үйл цай, галакси, хобби гэсэн сургуулиуд бол энэ зориултын бус одоо цайны газартаа гэж шалгалтанд хамаарсан газруудаас ийм зориултын бус цайны газартаа байна. За тухайлбал бид нар одоо энэ Баянзүрх дүүрэг дээр үйл ажиллагаа явуулж байгаа 79 дэх сургуулийн цайны газрын үйл ажиллагааг бол бас түрүү зогсоолцсон байж байгаа. За мөн энэ бүрийн огт цайны газаргүй сургуулиудад тухайлбал Баянгол дүүргийн 19 сэтгэмж зогсолбор төгс бэлэг соём, Баянзүрх дүүргийн 136, Сүхбаатар дүүргийн Хингис гэдэс ертөнц номын гэлба, хаанвал дүүргийн 10, 59, Чингэлтэй дүүргийн оюут гэх сургуулиуд бол бүрийн цайны газаргүй үйл ажиллагаа явуулж байна. За хоёрт нь энэ хүүхдийн хоол үйлдвэрлэлийн үйл ажиллагаа явуулахад бол мэргэжлийн хэлтийн байгууллагаас тухайн одоо стандартын шаардлага хангасан байна уу гэдэгт бол дүгнэлт гаргуулж үйл ажиллагаа явуулах хэрэгтэй байдаг. Гэтэл одоо 28 сургууль дээр бол энэ дүгнэлт гаргахгүйгээр үйл ажиллагаа явуулж ирсэн байна. Тухайлбал Баянгол дүүргийн Эрдмийн ундраа зогсолбор, оюуны ундраа зогсолбор, Монгийн 141, 73, 51, Баянзүрх дүүргийн 53, 127, сонгон айрхан дүүргийн 9, ирээдүйд зогсолбор, Сүхбаатар дүүргийн 25, 45, 71, хаанвал дүүргийн 26, 34, 60, 75, 115, 130, 32 дугаар сургуулиуд дээр бичил илэрсэн байна. За гуравт энэ шалгалтанд хамрагдсан хоол үйлдвэрийн газруудын 46 сургууль дээр бол технологийн шат дамжуулах нэг чиглэлийн урсгалтайгаар зохион байгуулаагүй технологи урсгал зөрчигдсөн ийм сургуулиуд байсан байна. За тухайлбал Баянгол дүүргийн оюуны ундраа зогсолбор 47, 51, 53, 33, 120, 85, 48, сонгон айрхан дүүргийн 134, 129, 170, 62, 122, 9, ирээдүйд зогсолборын 2 дугаар баг сургууль, Сүхбаатар дүүргийн 1, 2, 35, Чингэлтэй дүүргийн 6, 17, 23, 40, 49, 50, 57, 72, 117, Надаах дүүргийн 109 дэх сургуулиуд бол энэ технологи урсгалыг
нэг чиглэлийн урсгал зохион байгуулалт техникийн урсгал зөрчигдсөн байна гэж гарсан байж байгаа. За бид нар энэ сургуулиудыг яагаад нэрээр нь устдаа зардаад байна гэвэл 2020 бас энэ ажлын байр нь тухайн одоо цайны газрын ажлын байр нь бас юм шаардлага хангахгүй байгаа учраас энэ холбогдох харуу тушаалтангууд бас энэ тал дээр анхаарч ажилласаа гэдэг байдлаар гэж нийтэд одоо зарлж байгаа юм аа. За дөрөвт энэ хүнсний түүхээдийг тээвэрлэх зорилтын тээврийн хэрэгсэлгүй гэрээт байгууллагаар тээвэрлэхгүй 47 одоо цайны газар байна. За тухайлбал Баянзүрх төргийн 83 53 55 Баянзүрх цогцлбор 88 33 127 48 дугаар одоо сургуулийн цохол цайны газар. За сонгон хайрхан дүүргийн 42 112 9 ирээдүйн цогцлбор сонгон хайрхан дүүргийн ирээдүйн цогцлборын 1 2 3 дугаар бага сургууль 76 Секватор дүүргийн 1 31 45 116 найрамдал сургуулиуд Чингэлтэй дүүргийн 6 24 37 40 40-с 50 117 138 140 за хаан уул дүүргийн 26 135 41 34 75 32 за надаах дүүргийн голомт цогцлбор Багнуур дүүргийн 66 125 гүн гадуудлаа цогцлог сургуулиуд бол энэ зөрчил ирсэн байна. За тавд нь энэ түүхийд хүнсний бүтээгдэхүүний гарал үүсэл чанар аюул байдлын гэрчлэгээ шинжилгээний дүн бэлтгэн нэвлэгчтэй хийсэн гэрээ зэргийг бүрэн бүрдүүлээгүй бүртгэл хөтлөөгүй гэсэн зөрчил илэрсэн байна. Тухайлбал энэ Баянгол дүүргийн оюуны ундраа цогцлбор Монгийн Баянзүрх дүүргийн 84 88 33 127 120 85 97 48 за сонгон хайрхан дүүргийн 107 65 122 Секватор дүүргийн 1 31 45 71 за Чингэлтэй дүүргийн 6 17 23 37 40 40-с 50 57 72 117 138 140 хаан уул дүүргийн 34 75 за надаах дүүргийн голом цогцлборууд дээр бол энэ зөрчил ирсэн байна. За 6-ад нь энэ гол дотоод хэрэгжүүлж байгаа цайны газар дээр дотоод хяналтыг бол хэрэгжүүлж ажиллах хэрэгтэй байдаг. Гэтэл энэ дотоод хяналтыг бол хэрэгжүүлж ажилтгүй. За дотоод хяналтаар илэрсэн зөрчил дутагдлаа арилгадаггүй 60 одоо хоолны газар байна. Тухайлбал энэ Баянгол дүүргийн 93 оюуны ундраа цогцлбор Монгийн 113 47 Баянзүрх дүүргийн 84 53 Баянзүрх цогцлбор 88 33 127 85 сонгон хайрхан дүүргийн 127 124 134 120-с 123 107 65 105 67 42 122 12 9 ирээдүйн цогцлбор Секватор дүүргийн 1 2 6 11 16 25 20-с 30 35 45 71 дээр сургууль найрамдал сургууль Чингэлтэй дүүргийн 6 17 23 24 37 40 40-с 50 57 72 117 138 138 130-с 140 за надаах дүүргийн Эрдмийн оргил голом цогцлбор Багнуур дүүргийн 64 дэх сургуулиуд дээр бол энэ зөрчилдөр ирсэн байна. За сургуулиуд дээр энэ бас 1-5 дугаар ангийн сурагчдын хоол хүнсний чанар аюул байдал хяналт тавьчийг өргөхийг хяналтын зөвлөл гэж ажлыг тав хүн мэдж байгаа. Тэр энэ хяналтын зөвлөл бас энэ шаардлага хангахгүй төвшөнд бас ажиллаж ирсэн зөрчил ирсэн байна. Тухайлбал энэ 4 31 45 дугаар сургуулиуд дээр бол энэ зөрчил илэрсэн байж байгаа. За энэ сургуулийн орчинд хоригдсан хоол үйлдвэр үйлчлэгэнд хоригдсан бүтээгдэхүүн худалдаалж байсан бас зөрчил байгаа. Энэ бол эрүүл мэндийн сайд болон соёлын шинжилгээний яамны сайдад хамтарсан тушаал байдаг. Сургуулийн орчинд хоригдсан худалдаалахыг хоригдсан хүнсний бүтээгдэхүүн гэдэг. За тухайлбал энэ Секватор дүүргийн Монгол найрамдал сургууль Чингэлтэй дүүргийн 23 39 дахь сургуулиудад бол энэ төргөн гэмтдэг хүнсний бүтээгдэхүүн болох хямта, хямбап за 30-с 50 дугаар сургуулиудаар хямта, ороомог за 30-с 72 37 50 дугаар сургуулиуд дээр бол чихэр шоколад хаан уул дүүргийн 26 32 34 41 50-с 114 дугаар сургуулиудаар кофе, шоколадтай бүтээгдэхүүн, кремтэй бүтээгдэхүүн, бэршгийг хямтай ороомог зэргийг худалдаалж байсан байж байгаа. Тэр энэ юу вэ гэхээр хүүхдэд бол хэд чихэрлэг зүйл хүнсний бүтээгдэхүүн худалдахгүй. Хоёрдугаар садгалтын онцгой нөхцөл шаардсан хүнсний бүтээгдэхүүнийг бас тухайн сургуулийн орчинд худалдаалахыг хоригдсан юм тушаалаад байдаг. Тэгэхээр энэ тушаалыг ингэж зөрчиж ийм үйл ажиллагаа явуулж байсан байна. За энэ
9 нь энэ шалгалтанд хамрагдсан зарим сургуулийн сурагчид үдийн цагаа бол энэ ангидаа гэрээсээ авч ирсэн аяг тавганд идэж нөгөө гэртээ цэвэрлэж байгаагаас цэвэрлэгээ хангалтгүй хийгдэх тухайн одоо эрүүл ах ариун цэврийн шаардлага хангахгүйс ямар нэгэн тийм бохирдол үүсэх нөхцөл бүрдэж байна гэж бид нар бас үзэж байгаа. За тухайлбал энэ Сүхбаатар дүүргийн 2, 24, 31, 35, 45, 71 дэх сургуулиуд дээр бол энэ зөрчлүүд бас илэрсэн байна. За сонгон хайрхан дүүргийн ирээдүйн зохицуулбар гэж зохицуулах сургууль байдаг. За энэ сургуулиудын цайны газрууд нь бас зориултын боловч за эрүүл ахуйн шаардлага хангахгүй, засвар үйлчлэгээ хийгээгүй, тааз мөнгө өнцөрсөн, агуулгах стандартын шаардлага хангахгүй, за бүр өвлийн үлрэлд бол мөстөж хөлддөг. За зарим хичээлийн байрны цайны газарт бол халуун ус ирдэггүй. За мэргэжлийн байгууллагууд бол тэр халдвар гүйтгэл хийлгдэггүй. За хүнсний бүтээгдэхүүн өгөр зориултын тээврийн хэрэгслээр тээвэрлэдэггүй гэсэн юм зөрчлүүд илэрсэн байж байгаа. За энэ 11-нд нь бас нэг энэ 2019-аас 2020 оны хичээлийн хэмжээнд бид хэн шалгалтаар явж бас илэрсэн нэг зөрчил байж байгаа. Энэ нийслэлийн хөрөнгө оруулалтын газрын захиалгаар нийслэлийн засаг даргын тамийн газрын санхүү төрийн сангийн санхүүжилтээр энэ тоног төхөөрөмж нийлүүлэх огсрох ажлын хүрээнд энэ Сүхбаатар дүүргийн 2, 4, 3, 16 дахь сургуулиуд бол энэ гэрээний дагуу чиглэл гэж компани хүнсний үдийн цайны зорилтоор бол энэ хүнсний цайны аяг тавг нийлүүлэх ёстой гэрээ хийсэн. Гэтэл бол энэ нийлүүлсэн аяг тавг нь бол хүнсний зорилтын бус аяг тавгийг нийлүүлсэн байж байгаа. За бид нар энэ дээр нь тухайн одоо хүнсний бус зорилтын аяг тавыг нийлүүлсэн засгийн газрын 496 дахь тогтоолыг зөрчиж байна гэдгээр өдөр тухайн одоо аяг тавгийг бол нийлүүлэхийг бол сургуулийн удирдлагууд болон тухайн одоо нийслэлийн хөрөнгө оруулалтын газарт бол уламжилж энэ үйл ажиллагааг зогсоосон байж байгаа. За ер нь энэ хянах шалгалтын явцад бид нар ямар арга хэмжээ авсан бэ гэдэг. За нийтдээ ачаалтны 900 шинжилгээ, усны шинжилгээ 75, хоолны илчлэг тодорхойлох. Одоо нэг хүүхдүүдийн өгч байгаа хоол маань яг илчлэг нормдоо хүрч ийн үгүй юу гэдэгтэр бид нар бас тухайн одоо үдийн цайд нийлүүлж байгаа аж ахуйн нэгжид нийлүүлж байгаа хоолноос нь дээж авч лаборатори шинжилгээж дээр илчлэг за хүнсний аюулгүй байдлын шаардлага хангаж байгаа үгүй гэдэгтэр бол лабораторийн шинжилгээтэй хянах шалгалт хийдэг. За нийт ингээд 55 дээж авч шинжилсэн. За халдваргүйтгэлийн бодисуудын бас шаардлага хангаж байгаа үгүй дээр 15 дээж. За хүнсний бүтээгдэхүүн яг аюулгүй шаардлага хангаж байгаа үгүй 30 дээж авч хүнсний аюулгүй байдлын давлгаа лаборатори болон манай нийслэлийн мэргэжлийн хэлтийн газрын төв лабораторид болж шинжилж тухайн үед ер нь дүгнэлт гаргаж ажилласан байж байгаа. За нийт энэ зөрчил дутагдaltaй холбоотойгоор нийтдээ нэг 7 акт за албан шаардлагаар бол хугацаатай үүрэг даалгавар 95 албан шаардлага хугацаатай үүрэг даалгавар өгч дүгнэлт 150-ыг үлдсэн байна. За яг энэ зөрчилтэй байсан 31 иргэн аж ахуйн нэгжид 21 сая 500 мянган төгрөгийн торгох шийтгэл ногдуулж багтуулах арга хэмжээ авсан. За энэ үдийн цайгаар бас зөрчилтэй байсан хэрэгжүүлж байгаа аж ахуйн нэгжмийн тухайн одоо үдийн цайг хэрэгжүүлэхдээ зөрчил дутагдал гаргасан 7 цай одоо аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа цуслуулах саналыг нийслэлийн өмчийн удирдлага ашиглалтын газарт төрүүлсэн байж байгаа. Тухайлбал энэ сонгон хайрхан дүүргийн 1-р ахлах 1-р дунд сургууль ирээдүйн 1 ахлах сургууль ирээдүйн 2-р 1-р дунд ирээдүйн 2-р дунд за 1-р сургууль одоо Сүхбаатар дүүргийн 1-р сургууль 107 сонгон хайрхан дүүргийн 107-р сургууль за Баянзүрх дүүргийн 84-р сургуулийн энэ үдийн цайг хэрэгжүүлж байгаа аж ахуйн нэгжийн цуслах саналыг бол бид нар хөргүүлсэн. За энэний үндсэн дээр бол тухайн одоо аж ахуйн нэгжийн үдийн цайны гэрээг бол тусалсан байж байгаа. За мөн энэ үдийн цай хөтөлбөрийн хэрэгжүүлж байгаа сургууль дээр бол тухайн сургуулийн удирдлага сургуулийн бага ангийн сургуулийн менежер, эмч нар бол өдөржингөө байнгын хяналт авах ёстой. За дээрээс нь эцэг эхчүүд тэр сургуулийнхаа хяналтын зөвлөөр бага сургуулийн хяналтын зөв бага ангийн хяналтын зөвлөөр бас өдөржингөө хяналтыг тавьж ажилладаг байж байгаа. Тэгэхээр бас энэ тухайн үдийн цайг хэрэгжүүлж явах явцдаа хангалтгүй ажилласан, хяналт тавьж өдөр тутмын хяналтаа тавьж ажиллаагүй
84 дугаар сургуулийн захирал 107 дугаар сургуулийн захирал наашд одоо бас холбогдох арга хэмжээ авахыг нийслэлийн боловсролын газарт бол санал хүргэж ажилласан байж байна. За ингээд манайхаас хийх мэдээлэл дуусч байна. Та бүхэн асуух асуултаа хариулъя. Тэр хэрэг засах саналыг нийслэлийн газарт хүргүүлсэн гэдэг одоо ажих хэмжээ шүү дээ. Нэрийн тухайд яг ямар одоо шалгалтаар ямар зөрчил үүсгэж байгаа юм бэ? За тухайлбал хоёр асуудал дээр нь тойроод ярьчих гэж бодож байна. Ямар зөрчлөө гэвэл та бүхэн мэдж байгаа. Нэгдүгээр сая үдийн цай Улсын цэргийн тэрэг шалгалт явж ах болно. За иргэнээс ирсэн мэдээллийн мөрөөр бид нар 84 дэх сургууль дээр тэрэг шалгалт хийгээд хийснийг та бүхэн мэдж байгаа. За энэ дээр бол зорилтын бос савнд тараг савлаж хүүхдэд нөгөө хадас тээвэрлэж хүүхдэд нийлүүлсэн асуудал байгаа шүү дээ. За энэ дээр нь бол тэр тухайн сургуулийн удирдлага өдөр тутмын байнгын хяналт тавьж явах ёстой гэдгээр тухайн сургуулийн захирал дээр арга хэмжээ авах гэдэг дээр явуулсан. За хоёрдугаар энэ Сонгон айрхан дүүргийн 107 дугаар сургууль байна. За 107 дугаар сургууль дээр ихэд нодон жил одоо 2018-аас 2019 оны хичээлийн жилд тухайн одоо үдийн цайтай холбоотойгоор одоо хоол хүнстэй холбоотойгоор хоолны хордлого гарсан байж байгаа. Тэр энэ хордлого гарсантай холбоотойгоор тухайн одоо сургуулийн удирдлага бас энэ дотоод хяналтаар өдөр тутмын хяналт байхгүй юу? Байнгын өдөр тутмын хяналтыг хаана хэн хэрэгжүүлдэг вэ гэхээр тухайн сургуулийн удирдлага одоо энэ удирдлагын багаараа хэрэгжүүлэх ёстой. Гэтэл энэ дээр одоо шаардлага хангахгүй бас хяналт тавьсан байна гэдгээр бидний тухайн сургуулиуд дээр бол юу яасан? Туслах саналыг явуулсан. За хоёрт нь гуравт нь энэ нэгдүгээр сургууль байгаа. За нэгдүгээр сургууль дээр бас үдийн цай хэрэгжүүлж байгаа хоёр аж ахуй нэгж байгаа. За энэ үдийн цай хэрэгжүүлж байгаа хоёр аж ахуй нэгж маань бас шаардлага хангахгүй. Хүүхдүүдээс нь нөгөө үдийн цайнаас яаж байгаа хүүхдүүдээс нь бас гомдол санал бас ирсэн. За дээрээс нь сургуулийн зүгээс бас гомдол санал ирсэн. За энэний үндсэн дээр бол манайхаас тухайн үед шалгалт хийгээд үнэхээр одоо шаардлага хангахгүй нөхцөлд одоо үйл ажиллагаа явуулж байгаа учраас энэ аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагааг цуслая гэсэн саналыг явуулсан. За энэний дагуу нийслэлийн өмчийн хөдөл ашиглалтын газар бол цусласан байж байна. 55 дэх жаав жилчтэй тооцох шинжилгээ хийсэн. Тэрэн дээр одоо яг жилтэн үржилсэн юм уу? Илүү үржилсэн юм уу? Яг стандарт бааны хэдэн төстөгөөс хэд болж гоосон байдаг юм дээр ямар. За ерөн бол энэ дээр тухайн илчлэг үүсгэхээс гадна аюулгүй байдлын шаардлага хангаж байгаа гэдэг дээр бол үтсэн байж байгаа. Тэгэхээр бол энэ 50 дэж дээр бол ямар нэгэн тийм илчлэгийн хэмжээ одоо чи 300 дэж байгаа тийм. Нэг хүүхдэд одоо яг үдийн цайгаар авах нөгөө насны онцлог байгаа шүү дээ. Энэ чинь 6-аас 9 настай хүүхдэд үдийн цай хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр энэ төр авах одоо өдрийн нийт одоо хоногийн хэмжээ нь 1700-аас 1900 байдаг тийм. Тэгэхээр одоо үдийн цайгаар авах юм бол 340 ккал бичлэгтэй хоол авах хэрэгтэй байдаг. За эндээ бол тухайн яг одоо энэ 55 дээшин дээр бол ямар нэгэн тийм ижлэг ноормдоо хүрээгүй гэсэн юм гараагүй. Одоо бид нар энэ ижлэг нормоос гадна бас өөр юу асуудал тавьж байгааг бол өвлийн үйлрэлт ч юм уу тий бас энэ ижлэг амин дэмээр баялаг ижлэг амин дэмээр баялаг гэхээр нөгөө та анс одоо юу гэдэг юм жимсээр чацганаар баяжуулсан юм бас бүтээгдэхүүн хүүхдэд өгч байгаа гэдэг талаас нь бас сургууль болон тэр үдийн цай хэрэгжүүлж байгаа аж ахуйн нэгжид бол зөвлөмж өгч байгаа. Тэр арайг аваад тэр заавартай. Нэг заавартай. Заавартай. Базаага сошиал нэг цайны бичээ хийж байгаа аяг маягтайгаар хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас эцэгчдүүдэд ямар үдийн цай уух хэрэгтэй. Энэ дээр бас одоо тайлбарлаад эцэгчдүүд өөрсдөө хаана явуулсан бэ? Үдийн цай хөтөлбөр одоо л хэрэгжиж яваа штэ.
2020 оны 9 сарын 1-ээс бол ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэр үйлчлэгээний тухай хууль маань хэрэгжинэ. За хууль хэрэгжихээ бэлтгэл үе шатвал явагдаж байгаа. Энэ хугацаанд бид нар бас urжил сэргийлэх шалгалтуудаа яг чиглэсэн шалгалтуудаа хийгдэж байгаа. Энэ хуванцар савны хувьд бол 2015 онд Нууц засгийн газрын тогтоолоор 496 ингээд тогтоол авах. Хүнсний зориултын бас хуванцар савны талаар авах зарим арга хэмжээний тухай гэдэг. Энэ тогтоол гарснаас хойш ер нь бол хүүхдийн байгууллага хуванцар савыг бол бид нэр ашиглуулахгүй гэдэг байдлаар бол хэн шалгалтыг хийгээд тэгээд эхний нэг жилд заавар зөвлөмжөө өгөөд ер нь хуванцар савны хэрэглэл багасгасан. Одоо цэцэрлэгүүдэд ч гэсэн сургуулиас гадна цэцэрлэгүүдэд хоол үйлдвэрлэл үйлчлэгэнд хэрэглэгдэж байгаа, хүүхдийн хэрэглэж байгаа ийм хуванцар сав байхгүй байгаа. Гэтэл саяны шалгалтаар манай 2, 3, Сүхбаатар дүүргийн 2, 3, 16 дөрөвдүгээр сургуулиудад яг нийслэлийн хөрөнгө оруулалтаар улсын төсвөөр ийм хоолны газрыг засварлаж одоо тоног төхөөрөмж болон аяг тавх хэрэгслийг хангасан байна. Тэгэхээр энэ бол өөрөө доороо ямар ч нэг хуванцар сав маань хүнсний зориултын хуванцар сав маань зориултын тэмдэглэгээтэй байх ёстой. Одоо та бүхэн энийг үзээрэй. Хуванцар савны үед бид нар энэ заавар зөвлөмжүүдийг гаргаад одоо сургууль цэцэрлэгээс гадна хоол үйлдвэрлэл үйлчлэгээ явуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд хүртэл хөрвүүлж ингэж ажилласан байгаа. Тэгэхэд яг энэ тэмдэглэгээ нөгөө байхгүй одоо энэ дээр байхгүй харин бүр зөрчсөн. Энэ дээр меламин ерөөсөө ямар ч зэн хүнсний зориултыг гэсэн тэмдэглээ огт байхгүй. Ийм 340 гаруй аяг халдвар зэрэг яг энэ 3 төрлийн 4 сургуулиуд руу орж яг хөрөнгө оруулалтаар ингэ шийд нийлүүлж байгаа юм байлээ. Тэгэхээр бид нар бол энийг одоо бол нэгэн засгийн газрын тогтоол гарсан. Бид нар энэ дээр хяналт тавьж байна. Хүүхдийн байгууллагууд хуванцар савнуудад хэрэглэгдэхгүй гэсэн шийдвэр гарсан учраас бид нар энэ дээр хяналт тавиад энийг бол нийлүүлэхгүй шүү гэдэг байдлаар яг нийлүүлэгч байгууллага тэр хөрөнгө оруулалт газруудад бид нар албан бичгүүдээр хургуулчээд байгаа. Энэ бол одоо хэрэглэгдэхгүй төр зогссон байгаа. За энэ хуванцар савны өнөдийг та бүхэн өөрсдөө ингээд аваад татаад. Ер нь